Засгийн газраас иргэдийг орон сууцчлуулах хөтөлбөрийн хүрээнд 1 метр квадрат орон сууцны үнийг 1,280,000 төгрөгөөр борлуулж байгаа. Үн ийхүү хямд гэж зарлагдсан буйн тухай хороололт сарын дотор бүртгүүлсэн иргэд 9,100 байсан юм ба. Харин үн хямд гэж байгаа энэхүү орон сууцад ердөө 1,764 иргэнт л хамааралтай юм. Үлдсэн 8,000 иргэн орон сууцны зах зээлд эрэлт ямар хэмжээд хүрснийг илтгэж байна. Эрэлт ийхүү өндөр байгаа нь орон сууцны үн өсөх бас нэг шалтгаан гэж мэрэгчлийнхэн тайлбарллаа. Улирлын чанартай одоо эрэлтийн хэлбэлзлүүд одоо үнийн хэлбэлзлүүд байдаг. Жишээлбэл орон сууцны зах зээл ялангуяа намрын одоо 9 сар 10 сар гэх юм. Яг энэ үед бол одоо хамгийн өндөр эрэлтэндээ байдаг энэ үеийн маань таарж байгаа юм л. Тэгээ 9 сарын ер нь бусад өнгөрсөн жилүүдийг харж байгаа ч гэсэн 9 саруудаас 9 сарын одоо дундаас хойш бол ер нь орон сууц одоо хайж байгаа иргэдийн тоо бусад саруудынхаа бол арай өндөр байдаг. Өнөөдрийн байдлаар 1 метр квадрат орон сууцны үн өмнөх оны энэ үеэс 18% буюу 366,000 төгрөгөөр нэмэгджээ. Өөрөөр хэлбэл нийт орон сууцны метр квадратын дундаж үн 2,345,000 төгрөгт хүрсэн байна. Тэгвэл одоо сар бүр өсөлттэй гарч байгаа орон сууцны үн хэрхэн бүрдэж байгаа хүргэе. За барилгын компаниуд аль улсын ямар материал ашиглаж байгаагаас шалтгаалж үнэ тогтоосор иржээ. Дээр нь ямар газар барьж байгаагаас шалтгаалж үн тогтож байгааг судлаачид хэллээ. Гэхдээ газрыг хямд үнээр авчгаад барилгын өртгийг өндрөөр үнэлэх нь олон улсын жишэгт тэр бүр нийцэх алхам биш юм байна. Өсөлтийн хувьд энэ маань өөрө гадаадын хөгжингүй орнууд их нарийн зохицуулалттай байдаг. Манайх харахаан тэр зохицуулалт нь арай очиж чадаагүй байгаа тийм. Гэхдээ эрэлт нийлүүлэлтэд харах юм бол хотын төвийн бөгөөд орон сууц барьж болохоор эсвэл офис барьж болохоор дид бүтцэдтэй бүрэн холбогдсон байх юм бол энэ маань өөрө зах зээл дээр бол нэлээд эрэлт өндөртэй байх боломжтой. Орон сууцны өртгөд газрын өртөг хэр нөлөөлж ийнвэ гэж ярих юм бол энэ бас нэлээд савлгаатай тоо гарч ирнэ. За зарим тохиолдолд энэ маань өөрө нийт өртгийн 10-аас 20% хүртэл байх тийм тохиолдлууд бас байна. Орон сууцны үн хэрхэн өөрчлөлттэй байсныг одоо харцгаая. 2005 онд 593,000 төгрөг байсан орон сууцны үн 2014 онд 2.3 сая төгрөгт хүрчээ. Харин 2015 онд 2.5 сая төгрөгт хүрч өсөх тооцооллыг судалгааны газрууд гаргасан байна. Үн ингэж өсөхөд ямар хүчин зүйл хөдөлж байгааг бид тодорхойллаа. Үнийг бол тодорхой хэмжээгээр татат өгүүлбэрүүд үйлдвэрлэдэг хэрэг үнэ барина. Орон сууцны үнийн хувьд бол зүгээр орон сууцны үнийн хувьд бол бид нар өнгөрсөн жил бол тодорхой хэмжээгээр барилгын материалын үнэн дээр бол тогтвортой үн барьсан, үн өөрөгдөөгүй. Цемент ч гэсэн нэг хэвэн байсан, арматур ч гэсэн нэг хэвэн байсан. Зүгээр эрэлт нийлүүлэлтээс болоод орон сууцны үн өсөж байгаа болохоос биш, яг материалаас бол шалтгаалаад тийм өндөр үн хөөрөгдөхгүй байгаа гэж одоо дүгнж үзэж байна. Real Properties Улаанбаатар үйлдвэрлэх хөрөнгийн компани гаргасан судалгаагаар хуучин орон сууцны үн шинээсээ өссөн үзүүлэлт гарчээ. Тодруулууд 9 сарын хуучин орон сууцны зарын мэдээллээс харахад 1 евро байр нийт зарын 36%, 2 евро байр 35%, 3 евро байр 22%, 4 болон 5 евро байр 6% эзэлж байна. Харин үнийн хувьд Чингэлтэй дүүрэг, Хан Уул дүүрэг, Сүхбаатар дүүрэгт 1-5 евро байрууд хамгийн үнэтэй байгаа бол Сонгон Хайрхан дүүрэгт хамгийн хямд үнэтэй байна. Хуучин орон сууц барилгын хийц, байршил, өрөөний хэмжээ нь үн өсөхөд нөлөөлөх гол хүчин зүйл болж байна. Харин шинэ орон сууцны үн өсөхөд барилгын явц, урдчилгаа төлбөр, төслийн байршил, машины зогсоолтын эсэх нь гол хүчин зүйл болж байгааг судалгаагаар тогтоолоо.